check this out. Okay. I look good. Okay. On the street and I got my swag on. Okay. Get the money, gotta get my bag on. Okay. Triple. За хай манайхан төөдөхгүй байна. Хүн чинь ингээ улсын аварга болсон. Улсын аваргын та түрнийг зааж ийж ойлгож байна уу? Тийм болохоор савбаа дараа. Бүгд нь өглөө өдөр орой минь зүрхүүлэн дээрээс төөдөхгүй мэдчилж байна. Өнөөдөр Mac болон back lever зааж өгнө. Окей, шууд бичлэгэнд оръё. За Mac айгүй их асуудалтай хэлмээд. За би шууд эхлээд яриагаа жоохон зөвлөгөөг. Эхний ээлжинд чи 10 дардагч байж болно, 10 дардагч байж болно, Mac цогтөгч байж болно. Хамгийн гол зүйл нь тохоо нугуулахгүй. Тохоо ч үргэж тэнэгэр. Зарим хүмүүс алдаад идэг шалтгаан 10 дарах гээд ингээд дээш сүнээчээд идэг. Эсвэл Mac цогтоо тохоо нугуулаад сүнээчээд идэг. Тохоо бол баг ингээд түгжээтэй ингээд баг энэ ингээд хоёр банц нийлүүлээд хатцсан юм шиг яг л ийм байж байна. Хөлөө турникийнхаа харалтаа хүргэн. Эхний ээлжинд чамд намхан турник байлаа. Турникны гол. За энийг гол. Энэ хэсэг турникнээс урагшаа. Нэг алхам юм уу хагас алхам даа. Би зурчих. Дараачийн ээлжинд энэ зураас руу баг зэрэг гизний төгжилттэй. Төгжилт гэдэг нь жоохон гизээ хонхоолгоод энэ зураас руу өсрөнө гэсэн үг. Гэтэ тоогоо шулуун болгоод урагшаа чэйж зөхнө. Ийм үйлдэл ихний ээлжинд. Дахиад одоо бүр бие гоё сулдаа чөлөөлөд байгаа. Ийм үйлдэл. За энэ чирээс яг удаашруулж харах юм бол хойноос үсрээд энчээ бүр газар хүчтэй дэвсгүй өлмөгөөр хальт жийчээд чээж нурууж урагшлна. Ийм хэлбэрт очино. Дараагийн ээлжинд чээд цохих үед хөлчин сул савлгаа өгөөд баг зэргийн өргөлт үүснэ гэсэн үг. Хөлчин ингээд өөрийн мэдлэг өргөлт үүсдэг байхгүй бие суултай онготл. Ингээд уржгана гэсэн үг юм. Гэтэ энийг хүчээр биш аясаар нь өргөнө. Түнэг ер нь подиумны чинь харалтаа түнэг чинь баг хүрнэ гэсэн үг. Гэтэ анх болоо сурж байхад шилбэж цогтын подиумо цогтыг хөлөө яалч зогчиж сурдаг байхгүй. Чээж цогсныхаа ардаас хөлөө өргөнө. За ингээ өргөө буучлаа. Хүчээр өргөхгүй, савлтынхаа эрчинд тааруулж өргөнө. Хөлөө өргөхөд чамд ямар нэгэн хүч шаардлагагүй гэхдээ яг бүр бие даадгүй хүмүүс болонгууд хөл өргөх жоох асуудалтай. Гэхдээ орцоороо сурчих واخа. Чээж цохлоо, хөл өргөлөө, ба. Одоо ер нь чээжээ цохоод хөлөө өргөө сурцсан тохиолдолд хөлөө одоо жилт өгнө гэсэн үг. Жихтэй игт доошоо жихгүй заяа. Ер нь бол уяа дагуулж байна. Одоо хөл гарч нэг иймэрхүү байралд ирсэн байгаа заяа. Жихтэй гуйрууга дагуулж байна гэсэн үг. Бум, гуйтай чи ойрхон. Арай амх хийчихв. Чээжээ цогчоод хөлөө өргөөд хөл чинь буцаж явах үе чинь хөл чээж хоёрыг чинь байр солигдно гэсэн үг байхгүй юу? Баг зэргийн жилд өгөөд чээжээ өргөлөө. Хүмүүсийн гаргаад илдэг алдаануудыг одоо харуулъя. Сая 10 дараад нөгөө хүмүүс тохоо нугалдаг гэсэн одоо ийм ингээд идэг. Дараач ээлжин. Дараа нь болонгот хөл өргөхгүй байж жийдэг. Ингээд. Эсвэл бол дээрээ гарчаад буцаад өөртөө буцчихдаг. Ингээд. Энэ бүхний яг дутуу алдаад байгаа гаргаад байгаа хамгийн гол алдаа чинь яг гой үрдээ төгс хийж чадахгүй байгаа даа. Чээжээ цөглөө, хөлөө аваач газар аваачлаа. Уяа дагуулж ийдээ хот хийнгээр. За Mac бол нэг юм бөхөө. Хамгийн сүүлийн ялах мугаас л чээ цөглөө, хөл өргөлөө жийдээ. Жилтэн дээр их анхаарал үзээрэй. Анх сурж байгаа хүүхдүүд атгал мэдээж жоохон баг түнэг мэдрэг байдаг. Тийм болохоор би хэлгээтэй хийгээд үзүүл зүгээр шүү заяа. Одоо бүр гоё удаашруулж байгаа. Маш гоё удаана. Хамгийн гол нь хөлний жилд тохоо нуулахгүй. За. Савлгааш нэг шаардлага байдаг юм дөө. Тэгээ сурчвал хөлний жилд дээр гарчдаг байхгүй. Савллаа. Чээд цоглоо. Хөл өргөлөө. Гарлаа. Амар амхаар гэж байгаа хаа. Гэтэ та угаас амхаас өмнө яг нэг учрыг авчих байна. Жилд савлгаа ирэхгүй гэдгийн учир нь одоо энэ байхгүй даарж. Ингээл жилд дээр гарч. Back lever буюу ардаа тогтолт. Би угаасаа шууд бичлэгээ үргэлжлүүлээд хийгээд жоох амьсгаад байдаг гэж манайд ойлгоорой. За. Back lever тогтоход чамд нэгдүгээр тодорхой хэмжээнд далбааны булчин хэрэгтэй. Далбааны булчин хөгжүүл хамгийн сайн тасгал мэдээж турникэн дээр сүнэ. За энэ чи ингээд өдөр болгон ингээд сүнэгээд гэртээ болсон зэ. Back lever ихтэй сураад ах хэлмэд биш те таад.
Гэтэ яг зүгээр яг олон хүмүүс ингэ уугаад болохоор зааж өгье. Ягаад гэвэл яг чи түнэгт явцдаа чамд 1 мэтгэд өөр чи ингэ бонусоор ороод ирдэг хэлмэд байхгүй. Шууд чи ингэ жоохон хүчтэй болоод түнэг хүнэгтэй армаар дараад байгаа бол бэк левер ингэ өөр юм өнийг өдөр сурчдаг. Гэтэ яг гой зориод байгаа хүмүүс гэж ихэд түнэгэн дээр сайн сүнэлтий. Гар дээр сүнэлтий. Би хэлдэг шүү. Ерөөс гар дээр түнэгэн дээр байг сүнэ гэдэг чи учиртай байхгүй. Хамгийн ихний ээлж нь гараа холбож өрнө. Аль болох хүлчин голоороо багтана. За. Хүүхдүүд хөлөө дээрээс буулах гэж хичээгээд идэв. Дээрээс буулах үед бол мэдээж тогтох гэж айгүй хэцүү зэ. Тэгсний оронд шууд хөлөө унжуулаад шууд чигээрээ жижүүл амархан байдаг. Гэвч хоёр гараа ойрхон барьсан. Гарныхаа голоор хөлөө оруулсан. За ихний ээлжинд за нурууны харалдаа ирсэн. За ингээд нэг ийм өшгөө тогтолт хийн гэсэн. Далбаан дээрээ. За ингээд нэг хөлөөрөө жилээ. Татлаа. Жилээ. Татлаа. Саяны тогтолтыг ихний ээлжинд хийн. Ягаад гэвэл яг өөрийгөө тогтоож бие дааж байгаа гэсэн. Хамгийн гол нь ингээд далбаатаагаас авчиад өгөн заяа. Гараа ойртуулчлаа. За сууныхаа голоор бүксөө орууллаа. Далбаантай хавчлаа нэг хөлж ийлээ. Татлаа. Нүү олж ийлээ. Энэ дасгалыг хийгээд хахад юм бэк левер сурч юм. Хамгийн гол нь нурууны хавчилт. Тэгээд жоохон гүрэлт. Анхаарах зүйл гэх юм бол нүдэн анж болохгүй. Нүдэн анхаад жоохон цус ингээд тархи руу дүүрдэг баг. Тэр үед бол нүдэн анадах шаардлага байхгүй. Зүгээр ингээд сайхан ингээд гоо чөлөөтэй амжгаад гин дагаад хийчин зэ. Хийж болох дасгалуудын хувьд гэх юм бол одоо көмснөө нэг гоё үт юм шиг. Даахгүй юм шүү дээ. Тэгээд дасгал гэж далбаагаасаа өгжүүл саяны нэг хөл one leg back lever-ээс оролдоод. Тэгэл back lever. Хоёрхон юм тэмцээнд орсон. Хоп авчлаа. Яа. За нэг иймэрхүү. Back lever амархан хэлмэтэй. Тэгэл дараа нь сурчуулга нэг гарын back гээ таад оролдоод үзээд тах сурчин дөө. Та задарсан гартайгаа л юм зааж өглөө. Та намайг өрөвдөд сапа дараад. За. Би та хэдэд нэг одоо даалгавар өгнө, гэрийн даалгавар өгнө. Би одоо YouTube-ийнхаа бичлэгээ шууд оруулаад коммент хэсэгт нь линк тавьчихна. Та тэр линкийг харин Messenger ч юм уу Facebook дээр ангийнхаа групп чат мат тэд нарт тэр линкийг дараад манайхан саб дараарай, манайхан турник сурцгаая бүгдээрээ ийм турник заадаг ах байгаа шүүгээд манайх нааг дэмжиж өгөөрэй. Би та хэдэд болохоор турникэн дээр яаж анхан шатны элемент болон хүн шатны элементүүдийг төрөл бүрийн байдлаар одоо туториал болгон оруулж байна. Харин та хэдэд надад туслах ганц арга нь гоё бичлэгээ олон хүмүүс түгээгээд сабаа дараад шеэр хийгээд өгөөрэй. Хамгийн эхлэл амар чухал байдаг байхгүй. 3 дахь элемент бие могоо. Гарын байрлалын хувьд түгждэг гараа эмээр өрнө. Нөгөө гараа ирээр өрнө. Гарыг ойрхон барина. Ер нь бол хөл могоотой баг зэргийн төстэй. Гэтэ зүүн гарын дээр баг зэргийн тогтолт өгөөд баруун гараар татдаг. Маш амархан би угаас нэг удаад авах. Опа. За дараачийн ээлжинд хүч гараа эмээр байрлаа. Хөп. За гараа жоохон хоёр гарныхаа байрлалыг ойртууллаа. За бүксөө хоёр гарныхаа голоор орууллаа. За биеийн жингийг зүүн гар руугаа өглөө. Баруунаараа татлаа. Түгжлээ. Гээд бис тарлаа. Гар могоотой төстэй. Яг гар могоо урдуураараа зүүн гар руугаа жингээ өгдөг бол бие могоо ардуураараа зүүн гар руугаа гэтээ нурууны харалтай жингээ өгдөг байгаа шүү. Тэгээд татаад өгчөөд бис тарлаа. Гарын байрлалыг хамгийн чухал зүйл нь ойрхон байрлаа. Нуруугаа зүүн гар руугаа өглөө. Баруун гараа чүд ойртуулаад түгжлээ. Бис тарлаа. Ингээл бие могоо. Сурах элемент байвал коммент хэсэгтээ бичээд үлдээчихгүй юу дөө. Сабаа даруул дарчихгүй юу дөө. Дараа нь сонирхолтой байдлаар өөр зөндөө бичлэг хийн. Дээрээс нь хүрээлэн ч юм уу, шинэ парк дээр ч юм уу гоё турникэн дээр олуулаад цуглаад нэг өдөр та хэд зөвлөгөө болон анхан шатны мэдгэдэгхэн үгийг бол хэр олон хүүхдүүд цуглахаар байна. Та хэд бас цугламаар байвал нэмэх нэг гээд одоо эсвэл дэмжиж гинаа ингээд бүүндээ гоё нэг өдөр гоё юм сурья тантай ингээд ойроос юм сурья гэж коммент үлдээгээрэй. Бас дээрээс нь хувийн дасгалжуулагч хийн шүү. Одоо та хэд яг эхнээс нь яг ямар дасгалууд хийх үү, одоо ямар формтой явах уу, ямар элементүүдийг хэрхэн яаж хурдан хугацаанд сурах уу, яаж бие даах уу гэд их мэтчлэн одоо та хэдэд хувийн дасгалжуулалт өгье шүү. Одоо та тэгээд бас миний Instagram бас YouTube-ийн нэртэй адилхан Tödko гэдэг байгаа. Миний IG руу чат бичээрэй. YouTube дээрээс коммент бичээрэй.
backflip хийгээд өсөхөө. Би бас паркур жоох хийдэж шүү дээ. Би бас паркурын бас хэдэн элементүүдийг бас сурч байсан бас өсвөл бас зааж өгч болно. Гэтэ би яг төгс яг цэвэрхэн хийхгүй л байх хэрэгтэй. Яг гоо зөв өөрийнхөө чадлаараа л болчихсон юм да. Оо.